Жил ирэх тусам иргэдийн эрх зүйн боловсрол хуулийн мэдлийг сайжирч тэр хэрээр эрхээ хамгаалуулахар шүүх байгууллагад хандахад нэмэгдчихэ. Тухайлбал энэ онд захиргааны хэргийн тоо өмнөх жилээс 5 хувиар өссөн байна. Захиргааны эргийн анх шатны шүүхүүд 1794 хэрэг хүлээж авч 686 хэргийг шийдвэрлэжээ. Энэ байдлаар захиргааны эргийн тоо жил дараалан нэмэгцээр байгаа юм. Энэ нь иргэдийн эрхэнд халдсан төрийн байгууллага албан тушаалтны хууль бус шийдвэрийн эсрэг тэмцэж шүүхийн журмаар шийдвэрлүүлэх нь ихссэнтэй холбоотой гэлээ. Энэ тухай шүүхийн ерөнхий зөвлөлийн 2016 оны тайлан мэдээнд дурджээ. Тэгвэл өнгөрсөн онд өршөөлийн тухай хуулийг хэрэгжүүлсэнтэй холбоотойгоор 2016 онд улсын хэмжээнд шүүхээр шийдвэрлсэн эрүүгийн хэргийн тоо болон ял авсан хүний тоо буурсан дүр зураг гарчээ. За, Монгол Улсын шүүх 2016 онд 3500 эрүүгийн хэргийг хүлээн авснаас 2636 хэрэг боёо 2971 хүнийг бол ял шийдсэн байна. 2636 хэргийг хян шийдэлсэн байна. За, нийт одоо шийдвэрлсэн хэргийн эрүүгийн хэрэг 26.1 хувиар болон одоо ял шийдвэрлэгчдийн тоо 32.6 хувиар бол тос тос буурсан байгаа. Мөн энэ жил хэд хэдэн хэрэгүүд буурсан дүнтэй гарсан байна. Хүнийг санаатай хөнөөх, санаатайгаар гэмтэл учруулах, танхаарах, гэмт хэрэг давтан үйлдэх, согтуугаар гэмт хэрэг үйлдсэн хэрэгүүд 14-31 хувиар буурсан байна. 2016 онд бусадтай бүлэглэн хүчингийн хэрэг үйлдэх нь нэмэгдсэн харамсалтай дүр зураг гарсныг албаныхан онцлон анхааруулж байна. Уг нь хүчингийн хэрэг өмнөх жилээс 4.5 хувиар буурчээ. Гэтэл ял шийдвэрлсэн хүний тоо өссөн байна. Энэ нь бүлэглэн хүчин үйлдэх нь ихссэнтэй холбоотой хэмээн тайлбарллаа. Хүчингийн хэрэгээр ял авсан хүний тоо өмнөх жилээс 9 хувиар өсчээ. Бас нэг харамсалтай мэдээнь ял шийдвэрлэгчдийн талаас илүү хувь нь ид хийж бүтээх насны залуус байна. Тухайлбал ял шийдвэрлсэн хүний 52.8% нь 18-аас 29 насныхан байгаа юм а. Дараагийн мэдээлэл иргэний хэргийн шийдвэрлэлт. За, иргэний эргийн анх шатны шүүхэд 2016 оны эхний хагас жилд нийт 33254 нэхэмжлэл гомдол хүсэлтийг хүлээн авсан байгаа. Үүнээсээ 4644 нэхэмжлэлийг одоо хүлээн авахаас татгалзах буцаа харьяалын дагуу зохих байгууллагад шилжүүлэх зэрэг ажиллагаа хийгээд 21242 хэргийн шүүх хуралдаанаар хянан шийдвэрлэж тайлан тогтооны 7368 хэргийн үлдэгдэлтэй ажилласан байна. За, анх шатны шүүхээр шийдвэрлсэн иргэний хэргийн тоо өмнөх оноос 1209 хэргээр буюу 6% өссөн дүнтэй гарсан байна. Учир нь худалдаа авах гэрээний маргаан нэмэгдсэнтэй холбоотой юм байна. Мөн зээлийн гэрээ болон хамтран ажиллах гэрээний маргаанч нэмэгдчихэ. Үүнтэй холбоотойгоор иргэний хэргийн шийдвэрлэлт нэмэгдсэн дүр зурагтай байна. Ингээд 2016 онд гэмт хэргийн улмаас улсад 8 тэрбум төгрөгийн хохирол учирч 249 хүний амьнаас хохирсон мэдээ байна.